За сайн байцгаана эрхэм үзэгчдээ манай Syndicate ярилцлагын шинэ дугаар эхэлж байна. Тэгээ энэ удаагийн дугаараа бид нэр сонго бүү ойл гэж нэрлэж байна. Тэгээд ирсэн эрхэм зочтой та бүхэндээ танилцуулъя. Тэгээ манай энэ нэвтрүүлгийн одоо миний хувьд бол хамгийн одоо өрмөц тийм албан тушаалтай зочин ирж байна. Тэгээд ялгуун Facebook-ийн уула группийн принцесс дараа нь өөрөө тайлбарлах бах тэрийгээ. Тэгээ улс төр судлаач бол сайхан өөрчлөлтийн төлөөх эмэгтэйчүүд төрийн бас байгууллагын өдөр тутас үеийн дарга номын гэрэл мөн хар хором дижиталын захирал нэг бат ах хүрэлцэн ирсэн байна. За эхний асуултаа би тавья. Одоо удахгүй 2 хоногийн дараа 20 хоногийн дараа сонгуул боллоо. Тэгээд хүмүүсийн ч гэсэн хөдөлгөөн нэлээд ихсээд хэвлэл мэдээлэлээр зөвхөн энэ сэдв ингээд шуугч байна. Тэгэхээр хамгийн анхны сонгуулийн дурсамжаараа хэдүүлээ эхний асуултыг таммаар байна. Анхны сонгуульдаа хизээ өгчээсэн тэр сонгуультай холбоотой дурсамж сургамж байна. Юу нь санаж гинүү санахгүй байна уу гэдэг талаар. За миний хувьд бол 2004 онд анхны сонгууль өгсөн байдгийн. Тэгээд тухайн үед бол манай одоо эмээ өвөө чинь эрх хөргс намын олон жилийн одоо шүтэн бишрэгч нар л та. Ерөөдөө тэр бүрээ гэр бүлийн нөлөө маш хүчтэй байсан. Тэгээд харьцангуй одоо идэвхтэй оюутан байрандаа бас нэг идэвхтэй гэдэг юу гэдэг одоо их сургуулийн багш нарын байр ахгүй манай гэрхэ. Тэгээд тэр утгаараач байсан намайг нэг сонгуулийн штаб дээр дагуулж очиод за одоо энд ажиллая шүү дээ гэл. Тэгээд одоо бодоход ажиллах нь ажилласан. Тэгээд миний одоо тухайн үед дэмжижсэн эрх хөргс намын гэсэн гарч ирсэн. Одоо зүгээр яг эргэлзээд боддог зүйл нь юу гэхээр тухайн үед ингээд манай байрны ингээд айлуудын бүгднгийн хаалган жигсаацсан. Тэнд энэ хүн цэнхэр улаан гэдэг амар нарийн лист 2004 онд байсан байхгүй юу. Тэгэхээр одооний нөгөө ярьдаг сонгуулийн багцлах те сүлжээний систем чинь бүр тэр 4 онд маш төгс төвшөндөө байсан. Одоо бол тэрнээс хойш 16 жилийн дараа шүү дээ те. Бүр л илүү төгсөрсөн юм шиг байгаа. Бидний мэдээлэл бол ер нь энэ нам улс төрөнд бол айгүй нарийн байдсан байна гэдэг тухайд би ойлгож байсан л доо. Тэгээд яг хоо дараагийнхан сонгуулаар ихэд арай хэрсүүжээд үндсэн одоо юу гэдэг улс төр нийгмийн талаарх бас нэг мэдлэгээ дэвшлүүлсэн байсны үед арай чөлөө сонголтууд хийжсэн. Таны хувьд? Би бол бүх сонгуульд оролцсон. Нэг ч одоо алгасаагүй. Нэг ч алгасаагүй. Дэвшээгүүлдэ зүгээр оролцсон. За анхны сонгуул их тод санаж байна. 2002 онд. Яг гэвэл тэр үед персонал компьютер, принтер маш ховор байсан. Тэгээ компьютер, принтертэй хүн бол ер нь сонгуулийн хөлд нүргддэг. Бүх хүн тэрэн дээр юм хэвлдэг, тараадаг. Тэгээ бид нар гуруулаа ажилладаг байсан. Одоо ажилтаа. Тэгээ манай өрөөний хоёр маань ардсан намын том зүтгэлтэнгүүд. Тийм учраас үндсэндээ манай өрөө бол сонгуулийн штаб маягтай. Нэг одоо юу гэдэг бүх юмыг хэвлдэг, наадаг, тэгэл тэр албаны бүх юмыг ашигладаг тийм л байсан. Тэгэхээр тэр үеийн сонгуулийг тод санаж байна. За дараагийн нэг сонирхолтой сонгуул бол 2004 он билүү 8 он билүү. Нөгөө инээмсэглэлийн ган болд маань бас сонгуульд орно гэд имэйл ньюслетер гэж тараадаг байсан. Тэгээ анхны имэйл ньюслетерээ тараагаал тэрийг бас хэвлэж ийсэн. Тэгэхээр тэр үед бол ерөнхийдөө мэдээллийн технологиг тойрсон анхны тийм улс төрийн амьдрал явж ийсэн гэсэн үг л дээ. Тухайн үед бол инфлюенсер байсан биз дээ. Тийм, ер нь бол би бол инфлюенсер гэхээсээ илүү одоо юу гэх юм те. Тэр технологи, тэр принтер чинь бас улс төрд их ашиглагддаг байна гэдгийг л орж харж бас хэлмэгдэж лээсэн л та. Гэхдээ хамгийн анхны тийм арчилсан сонгуульч 90 онд болоогүй лөө. Хамгийн анх ардчилсан сонгуул бол 92 онд болсон гэж үздэг. Тэ шинэ үндсэн хуулиараа тий. Та гэхдээ хамгийн анх санал өгсөн чинь 2000 хэд оных юм бэ? Би 92 онд би санал өгсөн. 92 он гэж хэлсэн. Би дугаараасаа яач. Тий. Тэгээд бол яг хуу хамгийн анхны ардчилсан гэдэг юм уу Монгол Ардын нам тэр үед сонгуульд ялаа Бямсрангай засгийн газар байгуулж ирсэн шүү дээ. Тэгт нь би үндэсний хөгжлийн дэд сайд болж ирсэн. Тийм учраас тэр улс төрийн амьдралтай бас их холбогдож байна. За миний дөө сонгуул өгч үзсэн үү? За 2016 онд хамгийн анхныхаа сонгуулийг өгчээсэн. Тийм. Тэгээд зүгээр сайн дураараа яцтэй тий. Тийм сайн дураараа ч юм уу одоо мэдгүй нөө сонгуул өгөхгүй байх надад нэг шалтгаан байхгүй ч юм уу одоо нэг би тэр дургуу ч юм уу тий нэг тийм ямар ч надад шалтгаан байдгүй зүгээр л өгөхстой да гэл лээштэйгээ хараад хорооныхоо цэцэрлэгүүд дээр авдсан шүү дээ тий. Тэгэл очиод өгчээсэн. Тийм санаж ин саяхан миний хувьд саяхан. Тий. За миний хувьд жоох онгойтой. Би өөр улс төр судлаач хүн одоо ингээд залуучуудыг уриалаад компанид ажил хийгээд явж байгаа 90 сонгуульд оролцох хэрэгтэй шүү гэдээ уриалаад явж байгаа мөртлөө өөрөө бол Монголын сонгуульд ерөөс оролцож 90 сонгуульд оролцож үзээгүй. Нэрээ юу? Санаа ерөөс өгж байгаа. Ерөөс өгж байгааг одоо миний анхны сонгуул энэ жил болж байгаа. За
яагаад тэгэхээр урд нь дандаа гадаад амьдарч байсан. Яг сонгуулиар гадаад байж таарсан. 2012 онд анх удаага сонгуулийн холимог тогтолцоогоор явсан учраас сонгуульд саналаа өгөх боломжтой байсан. Гэхдээ тэр чи одоо би чинь миний амьдарч байсан хотоос одоо хамгийн ойрын элчний газар очих гэж 6-7 цаг машинаар явах шаардлагатай болоод тэр чинь хүн боддог юм хэлээ л дээ. Сонгуульд оролцсноороо надад ирэх одоо юу гэдгийг ашигч байд юм уу те. Дээрээс нь гаргах зардлаа хүн чинь бодно шүү дээ. Хүн чинь рационал сонгогч байдаг те. Тэгэд үзэхэд бол за дими юм шиг санагдаад тэр үедээ өнжижсэн. Тийм. Гэхдээ яг зүгээр энэ сонгуулийн талаар яагаад зэнээс анхаардаг болсон бэ гэвэл яг 8 онд Америкт очсон. Тэр үед чинь одоо түүхэн сонгуул болсон шүү дээ. Америкийн ерөнхийлөгчийн сонгуул их хямралын дараа за дээрээс нь Иракийн дайнтай за түүхэндээ анх удаага хар арьстай ерөнхийлөгчтэй болсон тийм сонгуул болсон. Тэндээс зүгээр надад бол үнэхээр анзаарахгүй байхын аргагүй сонгуул байсан. Яагаад вэ гэхээр тэнд яг үзэл санааны дайн болж байгаа юм шиг тийм сонгуул болдог юм байна лээ. Тэгээд ер нь улс төрд сонирхолтой болж ирсэн гэх юм уу да. Тэгэхээр сонгуулийг гоё хийж чадвал хүмүүсийг улс төрд сонирхолтой болгодог тийм бас давуу талтай шигсэн. Тэгвэл 20 хоногийн дараа анхны сонгуул ухамсартай өгөөрэй. Хариуцлагатай өгөөрэй. Туслахтай. Юу хүний хувьд дэлгэхэд. За одоо ингээд энэ жил баг хамгийн олон нэр дэвшигчид яаж зөө мөнөө те түүхэнд анх удаага 600-700 гаруй те 606 хэд гинэ 606 те. Тэгэхээр та бүхний хувьд яг хүмүүсийн хувьд нэр дэвшигчдэд тавьж байгаа шалгуур үзүүлэлтүүд нь юу вэ? Тэр талаар мэдээлж өгч. Хэрвээ ноос биш бол шүү дээ. Бас хэд тавь юм байж магадгүй. Би хэлж ярих чинь надад лэдэс бүрсэн гэж дээ. За яг бид нар нөгөө сонгуулийг юун төлөө хийж байгаа, юунд санал өгч байгаа гэдэгтээс л бидний шалгуур маань урган гарах хэрэгтэй л үндсэндээ. Тэгэхээр бид нар их хурлыг гишүүдийг сонгох чинь те өөрөөр хэлбэл парламентаа сонгох гэж байна. Орон нутгийн сонгуул дараа нь тустай болно гэдгийг бас бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нэр дэвшигч нарын юм уу намуудын амлаад байгаа зүйл бас орон нутгийн төвшний биш улсын хэмжээний хөгжлийн асуудал байвал зүгээр байна гэсэн санааг хэлж байгаа. Мэдээж хэрэг бид нар хүмүүс ингээд сонгох гэдэг маань нэг тодорхой одоо опшнуудаас хувилбаруудаа сонголт хийх гэж байгаа юм чинь та шалгуур тавьж сонгоно гэсэн үг шүү дээ тийм. Улс төрийн намынхан мөрийн хөтөлбөрийг бол гарцаагүй залуучуудаа хараасаа гэж хүсэж байна. Хэдийгээр бид нар хоёр нам ялгаагүй гэж байнга одоо ярьдаг хэдий ч одоо өчигдөр ил болсон мөрийн хөтөлбөрүүдийг харахад бол ялгаа яхахгүй байлээ. Жишээл орон нутгийн хөгжил дээр бол ардын намын жагсаалтыг харахад дорнодод ийм юм барина, дундгавд ингэн гэдэг аймаг болгон дээр нь маш тодорхой бичигдсэн байхад ардчилсан намынхан болохоор бүсчилсэн хөгжлийн ингэн орон нутгийн хөгжлийг ийм төвшөнд харж байгаа гэдэг илүү бодлогын шинжтэй бичсэн ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр ялгаа бол гарцаагүй байгаа учраас бид нар мөрийн хөтөлбөрүүдийг харах хэрэгтэй болов. Хоёрдугаарт нь яг хав гарцаа байхгүй энэ сонгуулийн систем маань өөрөө жижиг за том мажоритар тийм хүн сонгодог систем шүү дээ. Өөрөөр хэлбэл бид нар нэгэн нэр дэвшигч гэдэг нэг хүн урд чинь үрээд ирж байгаа байхгүй юу? Нэрийн одоо тараагаад өгж байгаа материал нь гэсэн нэг сайхан хүмүүсийн зураг байгаа юм чинь. Хичнээн намын бодлого одоо харж байгаа ч гэсэн бид нар хүний нэр дугуулж байгаа учраас хүмүүс гарцаа байхгүй хүний тухай яриа болж хүрээд байгаа юм л да сонгуул маань хүмүүсийн хоорондын өрсөлдөөн болж хүрээд байна гэсэн үг. Тэгэхээр яг би тэр хүн мэдээж сонгох бах тэр хүнийг сонгож байгаа шалгуурыг бол одоо хэлэхэд ер нь маш хэцүү байна. Яг тэр хүн болгоны даваад одоо юу гэдэг юуг чухалчлах нь бол янз бүр байх боломжтой учраас зүгээр хүнээ сонгохдоо тухайн хүн чинь тэр намын хэрэгжүүлэх гээд байгаа бодлогот хувь нэмэр оруулах ууц те эсвэл хэрэгжүүлж чадах ууц тийм ихтгэл төрүүлж байна гэж намтайгаа эсвэл тэр мөрийн хөтөлбөртөө хийх гээд амлаад байгаа ажилтай холбож хүнээ бас шалгуур дээр өшгсөд байгаа байхгүй. Тэгэхгүй бол ингээд хоорондоо өрсний авцалтахгүй нэр дэвшигч нар зөндөө байна л да. Ярьж байгаа намынхан бодлогоос ордоос эсрэг юм ярьж байгаа нэр дэвшигч нар маш олон байна шүү дээ. Тэгэхээр ингээд яг үүндээ тэр чинь зүгээр л одоо их хурлд хэрвээ сонгогдоод гараад ирэх юм бол ямар нэгэн байдлаар гараад ирвэл ямар ч бодлого зориггүй л гэсэн үг байгаа байхгүй. Тэгэхээр бид нарт тэгэж юу гэдгийг дуршиж үзэж явах хин нэг ингээд юм сургаж явах цаг бол одоо байхгүй болч удаад. Гэхдээ яг ер нь бол их олон хүн орж байгаа нэг бодлын сайн муу хоёр нийлбэр шүү дээ. Нэг талаас улс төрийн намууд буюу улс төрийг тэгээ агрегац хийдэг улс төрийн институтүүд маш суларсан. Тэрэнд итгэл байхгүй болсон. Нөгөө талаасаа бол хүмүүс бол бас идэвхтэй бие даагчрал олон орж байна. Тэгэхээр миний хувьд бол яг хувь хүний сонголтыг харахаасаа илүү мэдээж харж байгаа. Гэхдээ гол факторыг хэлвэл би ингэж боддیں۔ Өнөөдөр Монголын улс төрийн намын тогтолцоо бол нэг их хөгжлөс хоцорсон. Өөрөөр улс төрийн нам бол сайн ч бай, муу ч бай өөрчлөгдөхгүй бол одоо цаашаа бид нар яг ийм намын тогтолцоо, ийм сонгуулиар хол явж чадахгүй. Тийм учраас энэ улс төрийн намуудыг одоо сайнаар ярил комфорт зоноос нь гаргах хэрэгтэй. Тэрийг дотроос нь
нөгөө юу гэдэг вэ? Constructive destruction гэд нэрлэдэг шүү дээ. Тийм улс төрийн хүчүүд хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тэр бол алсын Монгол улсынхаа стратеги хэрэгтэй. Магадгүй тодорхой хугацаанд доктортой биш болж болно. Тийм учраас миний зүгээр яг барьдаг байр суурь бол илүү би нөгөө Jim Collins-ийн зарчмыг барьдیں۔ Чадaltaй хүмүүс ороод юу их өөрсдөө мэднэ. Тэрийг юу их нүггүй юу гэж би санаа зовоод хэрэггүй. Хэрвээ чи команданд автобусанд сайн хүмүүс суулгавал тэд нар юу их мэднэ. Тийм учраас би бол өөрийн үзэл бодолтой, өөрийн зарчимтай. За тэр нь заавал аль нэг намтай таарах албагүй. Өөрийн үзэл бодолтой гэдэг чинь яг өнөөдрийн 2020 оны байдлаар одоо нийгмийг одоо төлөөлж ярьж чадах тийм төвшний хүмүүс их гараасаа гэж хүсэж байгаа. Яг тэгвэл үнэхээр би Монгол ардын намын үзэл зөв гэдгийг хэлж чадахгүй. Арчсан намыг хэлж чадахгүй. Аль алинд нь сайн муу юм байгаа. А зүгээр ганцхан би юм хийж чадна. Үнэхээр монголчуудын өмнөөс ярьж чадах өөрийн үзэл бодол тогтцсон эрч хүчтэй хүмүүс гарч ирвэл тэд нар юу их мэднэ шүү дээ. Тийм учраас хүнээ гарга бусдад нь итэг гэдэг би зарчмаар явж байгаа байхгүй. Тийм учраас энэ сонгуульд дээр би бол яг тэр зарчмаар хүмүүсээ өөрөө сонгоод л харна да. Өөрөлдвөл үзэл бодол тогтсон тэрнийхээ төлөө амьдарч ирсэн тэрнийхээ төлөө явах тийм үү. Тэр нь заавал миний үзэл бодолтой таарах албагүй. Хорд дөнгөж гарсан бүсгэн хувьд шалгуураа яаж харж байна? Шалгуур гэх юм бол дэмтггүй зүр фаны ч гэсэн надад бол царайлаг гоё ах ч юм уу их ч юм уу байвал гоё. Тийм одоо гэрээсээ гараал ингээл явж ангууд одоо өчигдрөөс эхлээд нөгөө нэг эхэлсэн шүү дээ тий. Хүмүүс тийм пострууд гараад эхэлсэн. Тэнгүүт анзаарсан чинь ингээд зөвхөн цээжнээс тийшээ зураг байдаг. Тэнгүүт тэнд чинь ингээд тэр хүний мөрийн хөтөлбөр ч юм уу тий нөгөө хүний юу боддгийг нөгөө хүний одоо зам чанар ч юм уу юу ч одоо харагдах боломжгүй зөвхөн царай байгаа, төрх байгаа. Тэнгүүд тэндээс ямар мэдрэмж авч болох вэ гэхээр ямар гоё дажгүй ах вэ гэдэг ч юм уу ямар дажгүй ихч вэ те нэг тийм л мэдрэмж төрж байгаа юм л та. Тэнгүүд зүгээр яг улс төр идэр сонгуул энтер гингүүд манайхан чинь жоох ингээд залуучууд оролцохгүй гэдэг нэг жоохон тийм байгаа да. Тэн дээр би зүгээр ингээд хувьдаа нэг сонин мэдрэмж мэдэрдэг нь ингээд нэг юм найз залуу ингээд юм найз охиныхоо хойноос гүгээд байгаа юм шиг мэдрэмж авдаг. Нэг юм хөлдөө багийн л гэл амар гоё охины араас гүгээд идэг. Гэтэл нөгөө яаж тийм гоё охин чинь тийм сонин хөдөөний ч юм уу те хөлдөө мэдрэмжгүй тийм залууг тоох юм би. Тийм яг нэг тийм мэдрэмж төрөөд идэг. Тэгээд шалгуур хэм болвол сайхан найз залуу хин ч хүснэ шүү дээ. Сайхан найз охин тий. Яа на залууч мөрийг. Өстой айгу тийм гоё өнцөг байна те. Айгу энгийн хэлсэн зүү. Баярлалаа. За анх удаа сонгол өгсөн харж байна. Ийм сонгуулаар яадаг байх нь шүү шалгаараа. Саяхнаас жоох би бас нэг найзтайгаа хамтраа подкаст хийдэг. Тэгээ подкастн дээр бид нар яг энэ сэдвийг хөндөд ярьсан байхгүй. Тэгээд аюу чөлөөтэй бид тэр хоорондоо хоёлаа бас улс төр судлаач. Тэгээд ер нь гадуур хэвлэлэр ч юм уу одоо за ийм хүнийг сонго, энэ намыг сонго, ийм үзэл баримтлан дээр гэж юусоо ярьж явж байгаагүй байж байгаа. Анх удаага суугаад бид тэр чөлөөтэй ярилцсан чинь дундаас нь юу гарч ирсэн бэ гэхээр одоо битэрийн одоо миний анзаарж байгаагаар бол нэр дэвшиж байгаа хүмүүсийн дийлэнх олонх нь чинэлэг нийгмийн бүлгийг төлөөлсөн тийм хүмүүс байна гэж гарч ирж байгаа байхгүй. Яагаад юм бэ гэдэг ярихвал одоо дуусахгүй урт сабжект болно л да. Гэтэ яг хуу сонгуулийн тогтолцоонд хамаарж байгаа, намын санхүүжилт хамаарж байгаа. Ер нь том энэ мажоритар тогтолцоогоор явуулахаар ерөөсөө хоёр төрлийн хүмүүс нэр дэвшээд байгаа. Нэг нь болохоор олон нийтэд танигдсан хүмүүс. За одоо нэг тойрог Улаанбаатар хотын тойрог бол нэг 90,000 орчим сонгогчтой байна гэж төсөөлвөл те. Тэр хүмүүст сонгогдсон танигдсан байжээс сонгогдож гарч ирэх гээд байгаа. За хоёр дахь төрлийн хүн болохоор ерөөсөө 21 хоногийн хугацаанд сонгуулийн энэ сурчлагын хугацаанд олон танигдж чадах хэмжээний мөнгөтэй сурчлагаа явуулж чадах боломжтой ийм л хүмүүс сонгогдоод нэр дэвшээд яваад байгаа. Тэгэхээр нэгсэндээ төлөөлөё гэдээ яваад байгаа иргэдээс хол тасарчсан амьдралтай одоо зарим дүүргүүд дээр бол иргэдийнх нь тал нь гэр оролт амьдарч байгаа. Бага газар нь очиод гэрт нь ороод одоо юу гэдэг сэжиглэхгүй нэг сүдэ цай уугаад нойлд нь ороо бийцэж чадахгүй ийм хүмүүс явж байна гэж хараад байгаа байхгүй. Тэгэд ийм хүмүүс нэг талдаа яваад нөгөө талд нь болохоор би чиний амьдралыг маш сайн ойлгож байна. Надад итгэж энэ олигархуудыг энэ мафцсан улс төрчдийг намуудыг зайлуулад өгье гэсэн популист одоо жинхэнэ сонгодог утгаараа популист улс төрчид бас гараад ирчихсэн. Тэгээ ийм хоёр сонголтын дунд л байна гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр одоо яаж сонгох вэ гэдэг аюу хэцүү.
намуудыг нь харахаар мөрийн хөтөлбөрөөр яг номин бол айгу нэлээд цаг хугацаа зарцуулж ийж бас те бодож ийж бүр сууж ийж ингэж ялгаануудыг нь харж байгаа бах те. Уул нь бол энд чинь маш ойлгомжтой байх хэрэгтэй шүү дээ. Үзэл санаанд суурилсан үнэн зүйл дээр суурилсан нэг нь эрх чөлөөг дийлдэг байт юм уу нөгөөх нь тэгш эрхийг дийлдэг байт юм уу ингээд ялгарна гэд уул нь тунгалцсан тэгсэн мөртлөө гişүүдэн дээрээ мэдэхгүй. За намууд нь ялгархгүй байгаа юм бол хүнийг нь харъя гэхээр тэгэхээр хүнийх нь одоо үнэт зүйлийг бас мэдмээр байна шүү дээ. Twitter дээр сууж байхад одоо ингээд саяхан нэг улс төр жишээлбэл сонгуулийн ерөнхий ороо нэр дэвшигч байгаа хүмүүсийг одоо юу яах хэрэгтэй цусыг нь баг шинжлэх хэрэгтэй байгаа юм. Хүн ч одоо юу вэ те граф тэгээ бичиж байгаа нь зөв байхгүй. Ягаад тэгэхээр окей. За энэ хүн нэг иймэрхүү үзэл бодолтой юм байна шүү гэдэг мэдээд авчлаа. Тэгэхээр сонгогч бид нэр дэвшиж байгаа хүн болгонуудыг тулгамдаад байгаа асуудлууд дээр ямар байр суурьтай байдгийг мэдэх ёстой. Тэр хэд яг ярих ёстой. Цаазын ял те тэрэн дээр ямар бодолтой байдгийг. Ерөнхийлөгчийн засаглалыг сая баахан юм боллоо шүү дээ. Тэрэн дээр ямар бодолтой байдгийг. Тэ ингээд асуудал болгон дээр яриад явуул бид нар сонголтоо их арай амархан болох юм болов уу гэж бодоод байна. Тэгээ миний хувьд одоохондоо би мэдэхгүй байна. Энэ дээр нэг зүйлийг нэмэх жишээлбэл надаас өчигдөр нэг залуус хэлээ. За ингээ олон сайн хүн байх юм аа. Далийн сонгох гэж. Тэгээ би ганц л дүрм хэлье гэж хэлсэн. Юу гэвэл ер нь чи шинэ хүнийг сонго. Ягаад гэвэл Монгол бол танигдсан хүн гэдэг чинь хамгийн шилдэг гэсэн үг шүү. Зүгээр танигдсан байхгүй. Танигдаагүй зөндөө хүн байгаа. Яг түүнтэй адилхан Монголд бол зөндөө хүн байгаа. Тэгэхээр голын ус бол урсчээч тунгалаг болдог. Тийм учраас Монголын улс төрийг одоо урсгах хэрэгтэй. Тэр юу гэсэн үг вэ? Шинэ хүмүүст итэг ажиллавал ер нь өнөөдрийн Монголын улс төр ингээ стагнац тийм үү зогсон байдалд орж байгаагийн ерөнхий өвчнийг харвал улс төрчдийг маш хурдан сэлж явах хэрэгтэй. Яг л динамик л Монголыг аварна. Түүнээс нэг мундаг хүн гарч ирээд аврахгүй, нэг удирдахч аврахгүй. Бид нар зөвхөн хурдан явж ижил замаа болно. Тийм учраас одоо Монголыг хурдан явуулах хэрэгтэй. Чухам тэр хурдан явалтын дунд ямар лидер нь хаанаас төрөх үү? Тэр бол өөрөө байгалийнхаа хуулиар явна. Тийм учраас аль болох олон хүнийг оролцуул сонгуульд аль болох чөлөөтэй сонголт хий явуул. За бусдын ёстой үнэхээр байгалийнхаа хуулиар өөрөө шалгарлаарай. Тэрийг бид нар төрүүлээд их удирдагчийг томилж чадахгүй шүү дээ. Бид нар динамикийг л үүсгэж чадна тий. Одоосоо бидний ярьдаг бүх энэ өөрчлөлт одоо wish list маягийн юм байна шүү дээ тий. Ийм хүн байвал гэж шалгуурын төрөө бүгдээрээ ярьлаа. Тэрийг бид нар одоо энэ сонгуулийн санал дугуулах өдөр хүртэл ч юм уу тэрний дараа ч юм уу тэрний өмнөх хугацаанд ингээд яг нэр дэвшигч нарт бид нар ингээд бодтой нөлөө үзүүлж өрн чадчихагаа юу. Эсвэл бол энэ ч нэ л бид нар сайхан өрөөнд дотроо сайхан юм яриад идэг. Яг очиод тулахаараа нөгөө нэг цөөх хүмүүс нь л те нэр дэвшээл ингээд байгаад яг бодтой импакт нөлөөлөл бид нар яг үзүүлж чадчихаа. Ер нь зүгээр яг одоохондоо залуусын хүрээнд болж чадахгүй гэж би бодож байгаа. Ягаад тэгэхээр сонгуул болгоноор залуусын эрс баг байсаар ирсэн. Өнгөрсөн сонгуулиар 51% оролцсон байгаа шүү дээ 18-аас 25 насны сонгогчдын. Тэрний өмнөх сонгуулиар бол бүр бага байсан гэж тооцоолоо байгаа тийм 30% ч юм уу. Тэрийг харьцуулаад үзэлтэй. Тийм Ахмад Настангууд 93-4% эрстэй сонгуульд оролцдог. Ерөөсөө нас нь өсөх тусам сонгуулийн эрс өсөж байгаа. Тэгээ энэ тэр сонгуульд оролцож байгаа хүмүүс бол яг нөлөөлж чадж байгаа гэж би харж байгаа. Яагаад тэгэхээр сонгуульд оролцож байгаа хүмүүс ямар байна тийм л хүмүүс төлөөлөл нь гарч ирнэ. Сонгуульд оролцож байгаа хүмүүсийн саналыг нь авахын тулд улс төрчид сонсдог, судалдаг. Эдгээр юунд дуртай, яаж очиж танилцуулгаа өгвөл эдгээр дуртай байх уу, ямар хүнийг сонгуульдаа ашиглах уу те гих мэтлээ ингээд тархиа ажиллуулад эхэлдэг. За гарч ирээд намууд бодлого боловсруулад хэрэгжүүлээд явахаараа халамжлал дээрээ уралддаг, зүүн талаараа л уралдаад байдаг, тэтгэр тэмцэлх ярьдаг. Гэтэл залуучууд одоо ингээд судалгаагаар харагдаж байгаа байхгүй юу? Залуучуудын дунд хамгийн тулгамдаад байгаа асуудал номер 1 асуудал болохоор боловсролын салбарын шинжилэлээ гэдэг одоо миний хийсэн судалгаан дээр гараад ирсэн байна. 33% биш 68% нь бүр нэгт явж байгаа байхгүй. Тэгтэл харьцуулаад үзэнгүүт санд марлын хамгийн сүүлд гарсан барометрээр харахаар нийт иргэдийн дунд хийсэн судалгаагаар шүү дээ тий. Боловсролын асуудал бол 7-т явж байгаа. 7-т генерашны үе хоорондын юм ялгаа амар өндөр байна. Асуудлыг юу гэж томьёолж байна. Тийм. Тэгэхээр залуучуудын хувьд тулгамдаад байгаа асуудал тэдний одоо үзэл бодол бол өөр. Тэрийг төлөөлүүлж чадахгүй л байна гэсэн үг шүү дээ. Ягаад гэвэл сонгуульд оролцохгүй хойно суучдаг учраас улс төрчид бол ялахын төлөө явдаг, ялахын төлөө саналыг авахын төлөө явна. Тэгэхээр оролцдог хүмүүсийн юунд дуртай, юу хэлэхийг хүсэж байгааг нь угаасаа мэдээд хойноос нь хөөцөлдөд явна. Түрүүн нөгөө хэлсэн шүү дээ.
Одоо болохоор мэдрэмжгүй хойноос ч хөдөлтөд байгаа. Яг тэрний тайлал энд гарч байна тийм явандаа мэдрэмжтэйхэн шиг хойноос ч хөдөлтөө шүү дээ. Чи юунд дуртай юм бэ гэж чамруу одоо найх гад одоо ер нь тэгэхээр одоо юу гэдэг би гайгүй боловсралтай болмоор байна. Гайгүй ажлын байртай болмоор байна гэд хэлэхээр тэд нар чинь бас нэг юм хийх гээд явах байх гэж надад байгаа хэрэг. Тэгэхээр юу амар урт хариулт хэлчлээ. Одоохондоо би залуучууд бол нөлөөж чадахгүй байна. Гэхдээ нөлөөлөх боломжтой шүү л гэдэг санаанд байна. Энд сонгуул ядаж сонгуулаа. Ер нь бизнесийн зарчим юм шүү дээ. Мөнгөгүй хүн бол зах зээл биш байхгүй. Харин тийм. Мөнгөгүй хүнийг ерөөс тоолох хэрэггүй. Тийм тийм. Яг бизнес судалгаа. Тийм бизнесийн бүх судалгаа тэгж явдаг. Тийм тийм. Устрын supply demand яг судалгаа яг адилхан. Санал өгөхгүй хүн бол хэрэггүй байхгүй. Тийм тийм. Өөрөөр хэлбэл Монголын бүх сан сонгогчдоос залуучуудыг бид нар яг хүнлэг чанарын үүднээс яриад байгаа юм. Яг үүндээ залуучууд байхгүй байхгүй. Яа, амар хэллээ дээ. Байхгүй өнөө санал нэг байна. Санал байхгүй хүн бол улс төрийн талбарт байхгүй. Тийм учраас чиний хэлдэг үнэн шүү дээ. Байхгүй хүмүүс зориулж ямар ч юм плакат хийхгүй. Тэг өөрөөр хэлбэл залуучууд бол нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Улс төрчид та нарыг байгаа үед л хүндэлнэ. Байхгүй үед хэн тамаатай юм. Тэгэхээр эндээс бол гэрийн даалгаврын асуудал гарч ирж байгаа байхгүй. Өөрөлдөл Монголыг өөрчлөе гэж ярихаас өмнө эхлээд өөрсдөө өөрчлөгдөх хэрэгтэй. Энийг залуучууд ойлгоогүй цагт бол ямар ч нөлөөлөл үүсэхгүй. Нарт одоо бас одоо яг хэрэгцээ юу юм гэдэг ч юм уу тий мөрийн хөтөлбөр баба гингүүт нэг ингээл нэг унших гал үзэн л дээ. Тэнгүүт яг шууд байдлаараа ч юм уу ямар ялгаатай юм бэ? Бид нарт ямар ашигтай юм бэ гэдг нь нөгөө мэдрэмжгүй болохоор тэнгүүт нэг амар хэрэгтэй юм шиг хэрэггүй юм шиг бараа өөрөө өөртөө тэрийг шүүж чаддгүй. Тэгээд ингээд за гэдэг ч юм уу. Тэнгүүтээ бас одоо ингээл бидний дунд одоо инфлюенсер гэл одоо ярьж тэ сонгуулийн интер гэл сонгуулийн сурталчилгаа ингүүл Instagram, Facebook-ээр айгүй их явж байна одоо. Одоо нэлээд олон дагагчтай нэг найз маань ч юм уу нэг улс төрчийг шууд утгаараа дэмжиж ч юм уу ингээд инглихэд өөрийнхөө нэр үндийг халтахаас айгүй жоох айдаг. Тэг одоо бид нар жоох улс төрөөс жоох айдаг гэх юм уу да нэг жоохон тийм халтаа. Нэр орооцолтгоос тэ. Яагаад гингүүд нөгөөдг нь ингээд бид нарт жоохон сэжгийн санагтаад идэг ч юм уу. Нэг жоохон тийм халгаадаг жоох. Улс төрийн имиж нь буруу тий. Тийм, имиж нь буруу учраас бид нар тэрийг ингээд муухай харагддаг тий. Тэгчгэн бол амар тэнэг харагдана гингүүтээ шууд ичингүүтээ нөөгүй би л тийм юм хийхгүй гэж шууд нэрээ татчих чаддаг ч юм уу. Одоо бид нар зүгээр ямар байх дуртай вэ гэхээр боловсралтай юм уу, эрүүл юм уу одоо царайлаг. Тийм ямар юм те. Тийм гэхдээ нийтээрээ л ямар ч байсан кул байх стил гэдэг нэг тийм бид нарт бодол байдаг. Гэхдээ кул гэдэг нь одоо хідэн сургуульд төгссөн, ямар ажил хийдэг, хаана амьдардаг гэдэг бүх юм хамаатай. Гэхдээ бид нар зүгээр кул байх дуртай. Амар сонио тийм. Тэгээ тодруулаад хэлэхэд та нар дэлгүүрт ороод эхлэлгүүрт ороод мөнгөгүй заа юу. Юу ч авахгүй, мөнгөгүй. Чамайг дэлгүүр юу сонсорчгүй. Ямар ч хамаагүй та нар дэлгүүрт. Тэгэхээр дэлгүүрт үнэхээр нөлөөлөе гэж бодвол мөнгө барьж авах хэрэгтэй. Яг түүнтэй адилхан залуучуудын өнөөдөр ер нь иргэний нийгмийн асуудал. Иргэний нийгэм бол өнөөдөр улс төрчидтэй авчигдаад Монгол Ардын Ардсан намын хууль бэрийг уншаад байгаа байхгүй. Уг нь тэг хэрэггүй шүү дээ. Хэрвээ бүр задгаа байгвал өөрсдийнхөө хууль бэрийг тэдэрт тулгах хэрэгтэй. Энийг та нар оруулал бид дэмжинэ. Товчоор санаачрах гартаа хэрэгтэй. Яг иймэрхүү тоглоомоор та нар явхаас биш. Одоо юу гэдэг хэлдэг хэдэн хөгшчүүл миний үеийнхнийг хараад та нарт таарсан гоё юм гаргаж ирээд мянган жил хүлээсэн ч гарч ирэхгүй заа юу. Ягдггүй л тийм байдгүй байхгүй. Товчоор хэлбэл та нар өөрсдийнхөө рол моделийг өөрсдөө үсгэнэ, өөрсдөө програма гаргана, өөрсдөө сонгуулийн хойдлоо гаргана, тэгээ тэрийг тулгана. Өөр ямар ч зам байхгүй. Надад бол нэг ийм байр сургаад байна. Яг нөгөө зэрлэг өрнийн зарчим бол яг энэ л дээ. Одоо яг өнөөдрийн өрсөлдөөн дээр ялангуяа те үнцэнтэй байгаа бүлэгтэл анхаарч ийн гэсэн үг шүү дээ. Улс төрчнөр маань те одоо өөртөө ямар нэгэн үнцэн өгч болохоор санал гэсэн үг шүү дээ. Гэхдээ бид нар нөгөө юу гэдэг нийтлэг эрх ашиг, урт хугацааны эрх ашиг гэдэг юм. Үнэхээр Монгол улсын тухай ингээд урт хугацааны Монгол улсын тухай боддог бол бид нар нөгөө үе хоорондын асуудал аягүй чухал байгаа байхгүй юу? Энэ монголчин байж л байна тий. Одоо юу гэдэг 10 жилийн дараа 20 жилийн дараа ч юм энэ газар нутгт энэ хүмүүс амьдарч л байна гэж бодох юм бол
нөгөө талаар юу гэдэг хүн болгонд өнөөдөр татвар төлж байгаа. За сонгуулихгүй ч гэсэн залуучууд татвар төлж байгаа шүү дээ. Вали өгч л байгаа тийм. Тэгэхээр энэ залуучууд маань ирээдүйд Монгол улсыг аваад явах юм бол өнөөдөр улс төрийн боловсролтой байх хэрэгтэй. Өнөөдөр сонголт хийж чаддаг байх хэрэгтэй. Өнөөдөр энэ хүмүүсийн амьдрал таатай байж маргаашийн сонголтууд дээр ч гэсэн зөв сонголтууд гаргана гэдэг юм. Юу гэдэг би энэ өнцгөөс нь жоохон харах хичээдэг байхгүй юу? Өөрөөр хэлбэл өнөөдөр энэ хүмүүс сонголт хийж чадахгүй өмнөх үеэ ингээд мөргөөд гарч чадахгүй ч гэдэг юм уу ингээд санаачлахыг гартаа авч чадахгүй иргэний нийгмийн сул энд нь яхаа олон шалтгаан байгаа шүү дээ. Гисэн хэдий ч хэрвээ бид нар одоо юу гэдэг арай урт хугацаанд харах юм бол энэ залуучуудыг чинь нөгөө залгамж халаа талаас нь хараад сургаад бичүүлээд сайжруулад явах үүрэг маань бас өмнөх үед бас угаасаа байгаа байхгүй. Гэтэл чаддгийн бол гараад ир та нар бид нар одоохондоо бүх баялагийг чадж байгаа дээр ахуугаад авчия гэд ах нар маань эгч нар маань тэгээд ах юм бол бид нар ягаад тэгэхээр энэ чинь нэг юмны үргэлжлэл байтал хоёр тусдаа салчаад би энэ луга ингээ хараад байгаа жоохон эвгүй сэтгэлтэй. Яг бол бид нар чинь ингээд үр хөвгтүүд ядж л үр хөвгтүүд нь байгаа шүү дээ. Яг одоо хамаатай садан биш юм гэхэд тэр энэ өөр ингээд юм Монгол ч гэдэг юм эсвэл эрх ашигч гэдэг юм уу энэ зүйл маань ийм өрсөлдөхийн тулд байгаад байгаа юм биш. Нэг л зүйл байтал яг хөө мэдээж яг өнөөдрийн цаг мөчтөр өнөөдрийн позишн өнөөдрийн байр суурь дээр өрсөлдөж байгаа боловч урт хугацаанд харахад бид нэг л эрх ашигтай байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө үе хоорондын үнцэг гэдэг маань юу хэлэх гээд байгаа гэхээр залуучуудын төлөөллийн байгууллага заавал байх хэрэгтэй. Тэд нар дуршлаггүй байж болно, тэнэг байж болно, өнөөдөр буруу сонголт хийж байгаа байж болно. Гэхдээ тухайн цаг мөчийн залуучуудаа идеал нь болоод үлгэр жишээ болоод энэ хэмжээний залуу хүртэл ийм хэмжээний байр суурьтай байж болдсон байна гэдээ суралцаад л явж явах зорилго. Нөгөө талаар саяны боловсролынхан тий ач холбогдлыг тэргүүлэх чиглэл бол улсын тэргүүлэх чиглэл боловсрол байх хэрэгтэй гэдэг. Яг нөгөөдөл нь нийлээд үгүй одоо юу гэдэг уул уурхай байх хэрэгтэй шийдэж болно л тоо. Гэхдээ тэрийг хэлж байгаа нь энэ процесс нь айгүй чухал үе хоорондын асуудал гэж би бодод байгаа байхгүй. Захирлын өн дээр ялгаагүй нэг үг хэлчихэж байна. Нөгөө тийм та мөнгөгүй хэрнээ дэлгүүр ороод одоо нөгөө дэлгүүрт ямар нэгэн ашиг өгч чадахгүй зүгээр ингээд байж ингэсэн шүү дээ. Тэнгүүд болохоор миний бодлоор бид нар хэрэггүй бол хийж дэлгүүр орохгүй байхгүй юу? Ордоггүй байхгүй юу? Ер нь аль нь одоо тийм ирхүү мэдрэмж зүгээр тийм мэдрэмж төрөөд тэнгүүд нөгөө нэг манай үеийнхэн хөөрхий ингээд нэг жоохон чичлүүлдэг л те мусан амнууд те одоо нь юу хөлтүүдтэй ингээд жоохон мяазя гэл нэг жоохон тэгдэг штэ. Тэн дээр ингээд жоохон улс төрийн асуудал дээр ингээд сонь боддог зүйл нь гэсэн чинь бид нар чинь нөгөө нэг анханасаа ийм байхад нь төрцөн. Тэгэд өдийн хүртэл ингээл яг л ийм л нийгэмд байгаадсан аав маав ч юм уу те нэг тэр хүмүүсийн үе чинь нөгөө нэг юм нийгмийн солигдсон шүү дээ те. Тэнгүүт хоёр өөр нийгэмд байж үзэнгүүтээ хүссэн хүсээгүй мэдрэмж авцсан байхгүй юу. Тэнгүүт бид нар болохоор угаасаа энд байнгут нөгөө өмнө ямар байсан, ямар байвал ямар байдаг вэ гэдгийг мэдхийн тулд судалгаа хийх хэрэг гардаг. Тэнгүүд тэрэн дээр жоохон залхуу хойроо ханддаг ч юм уу те. Угаасаа энэ боловсрол өгдөг байхгүй. Тэнгүүд манай нөгөө дээд үеийнхэн болохоор хүссэн хүсээгүй л тэр чинь амьдрал үтцсэн юм чинь тодорхой хэмжээний мэдрэмжээр мэдээлэл дагуулж ирдэг ч юм уу нэг тиймэрхүү юм байдаг болохоор манай үеийнхэн бас хөрх ижилүүлдэг болоо гэж бодсон. Тэгээд нэмээд бас залуучуудыг өмөрөөд нэг хэдийн би бол нэг зүйл хэлье хараа. Би бол улс төрт явж ирсэн. Улс төр бол нэг л дүрмтэй байд. Юу гэвэл за энгийн үгээр хэлье. Чи дэлгүүрт ороод мөнгө гэж яриад шүү дээ. Тэр мөнгө гэдэг бол их өвөрмөц ойлголт. Чи улс төрт олуулаа бол чи мөнгөтэй гэсэн үг. Өөрөлд чи улс төрийн капиталыг чи өөрийнхөө ард 10,000 хүн байж ивэл чамайг улс төрчд үнэлнэ. Одоо чамайг очоод ганцаараа хэлвэл хэн ч тоохгүй. Аруулаа хэлвэл нэг өөр хэрэг. Арвид чиний 10,000 хүн чиний ард байж ивэл чи бол улс төрийн капиталтай байхгүй. Тэгэхээр улс төрт бол энэ бүх юм бол яаж явдггүй л за чиний хэлдгээр бол гумааны сайхан байж болно л да. Тийм хүн айгүй ховор байхгүй юу? Ирээдүйгээ бодоод одоо юу гэдэг юм. Тэр бол яг ном зохиолт байдаг. Яг бодит улс төрд бол хүчний харьцаа. Ердөө л хүчний харьцаа. Сонирхлын зөрчил те. Тийм учраас миний хэлж байгаа бол би үнэхээр залуучуудыг муу хэлж байгаа юм шиг. Залуучууд улс төрийн тоглоомд орохгүй байх гэдэг чинь зөвхөн сонирхлын асуудал биш байхгүй юу? Улс төрийн тоглоомд орох техникээ мэдэхгүй байна. Улс төрийн тоглоомд орж яаж явахаа мэдэхгүй байна. Лидерүүд нь шал өөр юм яриад байна. Тэгэхээр өнөөдөр бол үнэхээр залуучууд орё гэвэл зөвхөн магадгүй хэзээ нэгэн цагт нэг сайн ах таарлдаад мундаг ерөнхийлөгч гарч ирээд амар гумааны таныг оруулж магадгүй л. Гэхдээ тийм магадлал 100-ны 1 байхгүй. Тэрнээс 100 дахь их магадлал бол та нар өөрсдөө өөрсдийнхөө төлөө явж иж л орно.
Тэрний үгс үгээр маш энгийн дүрмээр. Сонирхлоо нэгтгэн, эргшхаа нэгтгэн, зохион байгуулалтанд орно. Өөрөөр хэлбэл улс төрийн дэлгүүрт ороод авах капиталтай болно тий. Тэгээд чи хэрвээ 10,000 хүнтэй байвал одоо бид энгийнээр хэлээ яриагаа дуусгах. Яагаад ч нэг ичиттэй болно. Чиний хэлсэн юм болгон намууд дэмжиж яг зөв гэж хэлнэ заа юу. Чи харин 10,000 хүн байхгүй бол чиний хэнд хамаатай гэж хэлнэ. Тэгэхээр чи яг адилхан үгийг капиталтай хүн хэлэх, капиталгүй хүн хэлэх хоёр байхгүй. Тэгэхээр та нарын өөрөг бол маш энгийнээр хэлэхэд би бол үнэхээр залуучуудыг нэг зүйлийг ойлгож байна. Дэлхийн бүх орны залуучууд улс төрийг шинжлэх ухаан, технологи, ийм арга тактикуудаар хийж байгаа. Түүнээс очиж уйлаад, гуйгаад хийдэг юм байхгүй. Та нарыг хөөрхөн байна гэдээ хэн ч оруулахгүй. Та нарыг залуу байна гэдээ хэн ч оруулахгүй. Энэ бол өөрөө шинжлэх ухаан, өөрөө технологи, өөрөө мэдлэг. За бүр сэлэхэд орчин үеийн Монголын залуучууд мань хэдээс илүү эзэмших, илүү сурах, илүү хийж чадах технологи байхгүй. Бид чинь бараг л айлын хаалга тогшоол нэг 100 хүнд цаас тарааж шдэг. Та нар тэгэхэд бүхэл бүтэн Facebook байна шүү дээ. Яг ашиглахгүй байгаа. Яг тэгвэл энэ технологийн нэмийг өөрийнхөө та нар хүчтэй зэвсэг ашиглах хэрэгтэй шүү дээ. Энэ бол яг би ингэж бодож байна л да нөгөө нэг юу гэдэг лээ. Coin-ы нэг зоосны хоёр тал. Яагаад гэхээр за яах вэ? Хоёр том нам нь залуучуудын саналыг авах гээд хойноос нь мэдрэмжтэй хөөцөлдөж чадахгүй байна. Тэ ажиллаа хийхгүй байна. Ингээд залуучуудыг хайчлаа. Залуучууд болохоор одоо юу гэдгийг улс төрд оролцоод хүчээ нэгтгээд тэмцээд явуул бас ашигтай гэдгийг ойлгохгүй байна гэдэг чинь. Гэтэл маш олон шинэ намууд байна шүү дээ одоо. Одоо шинэ эвсэл хүчнүүд байна. Шинэ улс төрчид байна. Баахан хүмүүс бие даалаа шүү. 160 гаруй хүмүүс бие даална гэдэг шүү чинь. Тэгээд энэ улс төрч шинээр орж ирэх гээд байгаа тоглогч нар маань энэ хоёр том намын нэр хүнд айгүй муу байна. Институт нь айгүй нурж унж байна гэж хараад өөртөө боломж байна гэд улс төрлөө ороод ирсэн байна. Тэгээд тэднэрт одоо ингээд залуучууд эдэг асар том хүч нөөц бололцоо байгаа байхгүй. Эднийг mobilize хийх, эднийг эрх ашгаар нэгтгэх, тэ гараад ирээч саналаа өгөөч өгөх юм бол би та нарын төлөө ийм зүйл хийн, ингэж хийн гэд хамлаад ингээд явах юм бол ажлаа хийх юм бол нэгсэн доо улс төрчид ажлаа хийх юм бол залуучууд оролцох боломжтой гэж хараад байгаа. Түрүү хэлж штэ. Ашиглагдаагүй нөөц тийм. Тийм ашиглагдаагүй маш том нөөц байгаа байхгүй. Монгол би одоо Япон зурдаг Монголыг Японтой харьцуулаад үзэхээр ингээд тэнгэр газар шиг юугаараа гэдэг тэгэхээр Монгол бол аюулгүй залуу улстай залуу хүмүүстэй бол одоо гэртээ суудаг манай хоёр давхартай байдаг байхгүй. Тэгээ ингээд суугаад юм ажил хийх гэр хийлэгдэж штэ. Тэгэхээр хүүхдүүд шуугилдаад хойно тийм хүүхдтэй. Японд бол чив чимээгүй байдаг жишээлбэл. Тэгээ Японд яадаг вэ гэхээр залуучууд нь цөөнхөн насчиж яваа хөгшөж яваа нийгэм гэж ярьдаг. Тийм учраас залуучууд дээр ирж байгаа дарамт, татврын дарамт, ажил хийх хугацаа гэх тээ маш хэцүү байдаг. Гэхдээ залуучууд нь өөртөө улс төр итгэхгүй байдаг Японд. Хөгшин хүмүүс л улс төрт оролцдог. За тэгээ яадаг вэ гэхээр нэг л намаа сонгодог. LDP-г сонгодог. LDP гарч ирээд нөгөө л хийдэг юм байдаг. Одоо төрийнх нь нүүр нь дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хуваараа дэлхийд одоо өндөр хөгжилтэй орнуудад цойрцсон яваа Япон. Гэхдээ энэ ч одоо халамжаа багасгаач тэ татвараа жоохон юм тэнцвэржүүл гэдэг ингээд зөвлөд идэг хийдэг. Яагаад вэ гэхээр нам бол улс төрийн амтан шүү дээ. Ирэх мэдлээс унмааргүй байна. Тэгээ нэг coalition гэж ярьдаг шүү дээ. Өөрийг нь дэмждэг хүмүүсээ юу гэж тэгж амархан алдахыг хүсэв. Тэгээд яадаг вэ гэхээр залуучууд хорхоод үлддэг Японд. Маш урт хугацаагаар ажилладаг. Тэгэхээр номингийн хийсэн дөрөвний санаа бол зөвлөлтөө урт хугацаанд бид нар бүгдээрээ л монгол хүмүүс залуу хөгшин гэж одоо ингээ хаграад яах вэ те. Гэхдээ улс төр дээр нийтийг хамаарсан шийдвэр гаргахаар нэг талд нь ашигтай нөгөө талд нь одоо кост иртгэл байхгүй юу. Энийг одоо улс төрчид шударгаар хийх ёстой шүү дээ. Тэтгэвэр нэмнэ гэж байгаа юм бол тэр нөөц нь хаанасаа гарах юм бэ? Татвар нэмэх юм уу яах юм гэдэг ч юм уу те. Энийгээ одоо илэн далангуу тайлбарлаад явах юм бол залуучуудад сонголт хийхэд амархан болж ирж байгаа байхгүй юу? Яг тэгэхээр улс төрчид тайлбарлахгүй шүү дээ. Тайлбарлахгүй харин тийм. Тэгэхээр одоо тайлбарлаад ил тод ингээд залуучуудыг уриалаад яваа гэж би энэ шинэ улс төрийн тоглогч нарт уриалмаар байгаа. Хуучин нь бол хийхгүй юм шиг байна. Тэгээд эхлэх юм бол өстой за энэ миний төлөө юм хийх юм уу хийхгүй юм уу те надад ямар ашигтай ашиггүй ингээд одоо энд ингээд нэг calculation хийх гэдэг энэ толгой дотор rational calculation хийгээд за надад ашигтай юм биш та. Энэ хүн гарчих юм бол надад ашиггүй юм байна. Намайг бүр ингээд надаас их юм авах юм байна гэдэг ч юм те ингээд бодоод эхэлнэ гэсэн үг. Одоохондоо бол хараахан тийм байхгүй байна. Тэгээд
базаад хэлэхээр улс төрчид өөрсдөө ажиллаа бас хийх байгаа. Залуучуудын бас буруу биш. Нөөц болцоо шүү залуучууд бол гэдгийг хэлмээр. Ингэж хэлж болох уу? Одоо ингээд сая ялангуяа ялгон инх цахилгааны өндөр аяга контраст гарч штэ тий. Ойлгохоос өөр аргагүй маань яг энэ ингээд нөгөө гутлыг өмсчиж хүний зовлонг ойлгоно гэдэг шиг. Залуучууд итгэхгүй байгаагийн шалтгаан ингээд сая нэлээд ярьлаа. Тэгэнгүүт зарим ч яг нийтлэгээр ерөөхдөө залуучууд бас яг юу өсөж байгаагаа бас мэдэхгүй байгаа юм шүү. Тэр нь өөрөө итгэхгүй байгаагийн нэг суур шалтгаан гэж хэлж болох. Нэг юм дээр нэгдэж чадахгүй өөр залуучууд гингүүт яг насаар нь залуу гэж нэрлэж магадгүй тий. Гэтэл миний бодож байгаа бодохгүй байгаа залуу юм байгаа шүү дээ бас. Тэгэхээр бид нар нэг юм дээр л бодлоо тэнцэж чадахгүй байгаа учраас бас тэгж магадгүй л тий. Тэгэхгүй би нэг айтайхан сургууль явчмаар байгаа бол тэнд нэг залуу нэг хүртээ хүүхдтэйг айтайхан амьдарчмаар байгаа гэж бас болно шүү дээ. Тийм. Тэгэхээр юм хүслээ нэгтгэх гэдэг нь одоо юу ямар том юм үнцэн их одоо нэг тийм value. Тийм. Value-га нэгтгэх гэдэг ч юм уу нэг тийм юм дээр зөрчилдөөн айгу олон өнцөг гарч ирдэг л байх л. Тэр нь залуучууч биш яг улсаараа тийм баг тийм. Нэг value гэдэг зүйл улс төр үл шүү дээ эдийн засгийн үргэлжлэл байхгүй. Тийм учраас өнөөдрийн Монголын залуучууд итгэхгүй байгаа нь мууд сайндаа биш. Зүгээр Монголын залуучууд зүгээр энгийнээр хэлэхэд залуу насндаа эдийн засгийн эрхчлөө, эдийн засгийн төлөө явах энэ ойлголтууд нь бүрдээгүй байхгүй. Өөрийн байр байхгүй, өөрийн ажил байхгүй, ээж аавынхаа мөнгөөр тий. Энэ бол өмнөх зөв. Энэ бол өнөөдрийн нөхцөлд би энэ гэр бүлийн тогтолцоо дэмжих зөв гэж бодож байна. Гэхдээ яг энэ хүрээнээс залуу хүн гарч сэтгэж мэдэхгүй байхгүй. Өөрөө байлдаж, өөрөө явж, өөрийнх нь оролцоо, өөрийнх нь явдیں۔ Гэдгийг. Би бол одоо 3 хүүхэдтэй энийг бол гашуун дур сайн муугаар яхад маш сайнаар харж байгаа шүү дээ. Тэгэхээр Монголын залуучуудын хамгийн том проблем бол эцсийн эцэст зөвхөн хувь хүний зан чанараас гадна үнэхээр бид нар эдийн засгийн хувьд залуучууд тэмцэж амьдрах ёстой юм гэдгийг ойлгоогүй байдаг. Одоо би хамгийн энгийн жишээ л хөдөөнөөс ирж байгаа хүүхдүүд бол ээж аваахаа мөнгөөр дээд сургууль 5 жил одоо ямар ч муусаа ингээ байж л идэг. Тэгээ тэр бол муугаар ярил одоо эцгийнхээ мөнгийг л үрдэж байгаа ажил. Ягаад гэвэл олигтой сурсан ч юм байхгүй, олигтой сургуульч байхгүй. Тэгэхээр боловсролын проблем чинь энэ байхгүй. Боловсрол бол манайд хүн сурах биш. Энэ бол далд ажил өгөөдлийг далдсан боловсролын лагер байхгүй. Тийм шүү дээ. Ерөнхийдөө ажилгүйдлийг тэгээ бизнес олцсон. Тэгээ ер нь бол нэг бүгдээрээ хамгийн амархан технологи ордоггүй нэг тийм нийгэм ухааны хичээлүүдээр төгсгдөг. Энд чинь өөрөө ингээд нэг нийгмийг сонирн болгоод байна шүү дээ. Яг үүнтэй адилхан залуучуудыг бол үнэхээр бусд орны залуучууд яагаад чанга байгаа юм гэвэл тэд нар 18 нас нөхөг гаргачихж байгаа. Тэгээд би дааж амьдарч байгаа, би даа зүтгэж байгаа одоо юу гэдгийг хагас цагаар ажиллаж байгаа, өдөр 3 өдөр ажил хийж байгаа юм тий. Тэгэхээр үнэхээр Солонгос, Америкт сурч исэн залуучууд бол ялангуяа олон ажил хийж исэн залуучууд бол наацх нь ирэхэд улс төрийн хувьд маш идэвхтэй байна. Ягаад гэвэл яаж мөнгөтэй олд, яаж татвар төлдөг, яаж явдгийг мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол нийгмийн өөрийнх нь онцлог тий. Гэхдээ нөгөө талаас зүгээр олон юм ярилгүй хэлэхэд зүгээр энэ бол би бол энэ бүх юмыг муу гэж хэлдэггүй. Энэ бол үнэхээр 20 жилийн өмнөхтэй харьцуулбал Монгол маш сайн явж байгаа. Ганцхан миний санаа зовдөг зүйл бол муу юм бас сайн явж байгаа байхгүй. Энэ хоёрын уралдаан байхгүй тий. Тэгэхээр энэ харьцаа яаж явж байгаа гэдэг л байна. Түүнээс биш сайн бол зөндөл байна шүү дээ. Сошиал медиа дээр аягүй итгэвтэй шүү дээ. Төртэй холбоогүйгээр залуучууд өөрсдөө хийж чадах ажил аягүй хийдэг байхгүй. Хандиваа ивент байна уу, нэг хүн тусалж гин үү, гочиж гал унтрааж гин үү. Энэ чинь бүгд л иргэний нийгмийн ажил байхгүй. Төртэй холбогдоод нэг албан тушаалтантай холбогдоод улс төрчтэй холбогдох гэхээр бүгдээрээ цэрвчж байгаа байхгүй. Шалтгаан нь яагаад тэгэхээр бидний улс төр гэдэг зүйлийг маш муухай гэж бохир гэж бүх хэвлэл мэдээллийн хэрэгсэл бүх байдаг жих одоо өгдөг мэдээллийн сугаараа тэгээд өгсөн юм чинь залуучууд цэрхөөсөр аргагүй байгаа юм л та. Гэхдээ улс төрийн итгэхгүй нийгэм итгэхгүй гэхээр худлаа. Сошиал медиа дээр айгүй тийм хөвтэй чиглэлийн манлайлалтай нэг удирдагч дагсан биш хүссэн үедээ хин нэгэн тухайн сэдв дээр манлайлчдаг ийм улс төр залуучдын тунд байгаад байгаа. Энийг улс төр нийгмийн ажил гэж харин ойлгохгүй байж магадгүй. Гэсэн хэдиж ингээд тэр итгэхүүд ер нь нийгмийн ямар нэг итгэвтэй байх тухай бүх хүний толгойд байдаг болчихдог байхгүй залуучдын дунд. Тэрийг л улс төртэй төртэй холбогдохоос л ингээд цогтож өгөөд авсан юм зү. Би бас тэгж бодсон. Түрүүн нөгөө инфлюенсерүүд нэг улс төрчийг магтаад юм уу? Тим бичгээр айгүй бүр хэлсэн шүү дээ. Бүр сэжгийн гэж хэлсэн тий. Яагаад тэгж байгаа юм бол гэж бодохоор би одоо бодчихлаа л да нөгөө инфлюенсерыг нь хараад
итгэл үнэмшлээрээ энэ хүнийг сонгоод онцлоод дэмжиж гин гэж итгэхгүй байгаа байхгүй юу гэхээр мөнгөнд л явчлаа ээж хааваас та өөстө гайгүйгээ хүндлээд дагаад явжсэн чинь ийм л амтан байж тээ гэдэг ингэж л хараад ах шиг байна. Тэгэхээр цаад 70 дутаг учир шалтгаан сайн номингийн хэлдэг нөө улс төр гэдэг юм заваан гэдэг тэр ойлголт залуучууд энэ улс төр зөвхөн мөнгөний асуудал гэдэг. Зөвхөн мөнгөний асуудал тэндстэй үнэж шудраг үнэж одоо итгэл үнэмшилтэй тийм байдаггүй бүгдээрээ л худлаа ярьдаг бүгдээрээ л хулгайч гэсэн тийм одоо бодолтой байна л та. Тэгээ энэ бол амар энэ бол аяйгүй нэг ярьдаг бол энэ бол ёстой болохгүй тийм хандлага. Энэ нийтээрээ ингээл улс төрчдийг одоо ялгаж салахгүй болол бүгд адилхан муухай гэд ингээд хүлээгээд авчих юм бол маш муу одоо сигнал өгдөг улс төрчдөд. Тэр дунд чинь одоо бас нэг зөв бодолтой нэг гайгүй мих гэдээ яваад байгаа юм байж болно шүү дээ. Тэгэхэд нөгөөдөгт нь ямар ч инсентив байхгүй болж байгаа. Инсентив гэдэг одоо сэтэл гэдэг байгаа тийм. Яагаад вэ гэхээр дахид сонгогдохын тулд би зөв ажиллах юм бол намайг урамшуулаад сонгоод явна шүү. Энэ хүмүүс чинь бас нэг энэ өөр улс төрчтэй бас харьцуулаа тий. Дүгнээд цэгнээд явах байхаа гэж найдаад гайгүй ажиллана шүү дээ. Гэтэл бид нар бүгдээрээ тийм хандлагатай байх юм бол бүгдээрээ л эдгээр адилхан гэх юм бол яах юм тэгж ажиллаа. Нөгөө идэж ууя гэж бодсон муу улс төрч байлаа гэж бодохоо тийм. Намайг муу байх юм бол хөөгд явуулчих шүү дараагийн сонгуулаар гэж бодохгүй шүү дээ. Идэл уугаал явж лээ. Сайн ч юм ийсэн муу ч юм ийсэн угаасаа л муу. Бид нар бас нөгөө стандарт амар доошлолцсон байхгүй бас төрснөө. Тэгэхээр одоо нөгөө хэрсүү сонголт гэдэг чинь одоо за хамаа алга нөгөө 76 нэг дэвшиж байгаа хүмүүс нь 76-уулаа 100% хүлээлтэн чи хүрэхгүй байж болно. Гэхдээ ялгаж салгая л гэдэг байгаа байхгүй. Тэгээ ялгаж салгах дээр чинь яах вэ? Бас тустай асуудал. Яаж ялгах вэ? Яаж сонголтоо хийх вэ гэдэл тэрэн дээр л бид хэд яриад байна те. Тэр мөрийн хөтөлбөрийн унш одоо юу гэдэг юм байр суурийг асуу. Тийм тэгж хэлээд байгаа. За, нэвтрүүлгийн маань цаг дуусах 5 минут үлдсэн байна. Тэгээ би сүүлийн 2 асуултаа та бүхэн тавья. Аль болох товчхон хариулахыг бодороо. За, одоо ингээ хүссэн үсээг сонгуул болно. Хүссэн үсээг хүмүүс саналаа өгөөд ингээ өөрсдийнхөө одоо өсөж байгаа шалгуураараа ингээ хүмүүсээ сонгох байх. Тэгээ ямар ч одоо их хурл засгийн газар бүрдсэн бай. Та хэдэд нэг тийм итгэл тий одоо юм сайхан болондоо тий одоо сайн муугийн уралдаан дээр нэг сайн жоохон ингэндэ гэдэг тийм юу байна уу? Одоо юу гэдэг хүлээлт байна уу? Шинэ засгийн газар шинэ одоо бүртгэж байгаа их хурлаас эх 4 жил. За сонгуулийн эхлэл бол тийм хүлээлт байна гэж хэлж болно. Зүгээр сонгуульч өөр их төвхтэй, бодлоонтай, дундаас нь хор их орно тий. Тэгээ сонгуулийн төгсгөл рүү хар PR нуучраа алдаж магадгүй. Гэх мэт олон зовлон бэлдэ. Гэтэ дүгнэлт хэлбэл хүмүүс бол сайн тал нь бол зөвхөн одоо хэд улс төрчдөд найдахгүй бас өөрсдөө оролцъё гэж явж байгаа сайн тал гэж харж байгаа. Зүгээр миний ерөнхий хандлага бол зөвхөн надад таалагдж байгаа нь бол хэрвээ миний бодлоор бол хүний сайн муу үргэлж тэр бол үргэлж мөнхийн проблем. 2000 жилийн өмнө ч чөтгөр байсан, 2000 жилийн өмнө бурхан байсан. Хүний сайн муу бол үргэлж ингээл наацаа. Бидний гол асуудал бол тэр систем динамикийг үүсгэх байхгүй. Тэгэхээр би залуучуудад ганц л хэлэх байна. Сайн муу хүн бол магадгүй ч муу хүнийг сонгочих магадгүй. Магадгүй заримдаа сайн хүнийг олоо сонгочих магадгүй. Гэхдээ тэр бол чухал биш. Тэр бол чухал. Гэхдээ хоёрдугаар чухал зүйл. Хамгийн чухал нь чи тасралтгүй нэг хийх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл чи үргэлж алдна, үргэлж хожино. Тэгэхээр би нэг л үгээр хэлмээр байгаа. Тэр Румигийн үг гэдэг. Одоо юу гэдэг философийн те Сонго гэрүүлэгч. Юу гэж хэлдэг вэ гэхээр зөвхөн замд гарсан хүнд зам нь дот харагддаг гэж. Яг түүнтэй адилхан залуучууд улс төрд оролцохгүй байвал хязгаарч харагдахгүй. Хязгаарч учир нь олдохгүй. Орлоо гэд та нар шууд ялахгүй. Ганцхан замдаа л гарах хэрэгтэй, тий? Тэгэл оролцоод авах тусам мэднэ. Тэгэхээр ер нь бол улс төр амьдрал тийм. Урсчээж тунгалаг болдог. Тийм учраас итгэл урсгаад байх хэрэгтэй. Итгэл урсгаад байх хэрэгтэй. Би тэгвэл дэвшдэг байж. За, манайгаар хүлээлт байна уу? Шинэ засгийн газар, шинэ их хурлаас. Ямар ч байсан яг би зүгээр үндсөөл өөрчлөгдсөн учраас цэрэг дагаад хууль тогтоомжууд өөрчлөн салбарын өнцгөөсөө харж байна л да. Дагаад хууль тогтоомжууд өөрчлөгдөн, шүүхийн систем өөрчлөгдөн, орон нутгийн эрх мэдэл өөрчлөгдөн. Гэхдээ өөрчлөгдөн гэдэг нь одоо бид оролцохгүй бол бас яг тэрчээр өөрчлөлт миний хүснээр өөрчлөгдөхгүй байж магадгүй те. Тий яаж ч магадгүй те. Тэрийг бас нөгөө ашиглаад өөр бүр тийшээ нөгөө тийшээ явчих. Бас тийм бодолтой улс төрчнөр нэр дэвшсэн байгаа. Сонгогдох магадлал бас өндөр байгаа учраас айдас байна. Тэгэхээр одоо юу гэдэг миний хувийн бодол бол энэ улс төрийн одоо сонгуул дээр залуучуудаа идэвхжүүлэх эсвэл
дэмжиж байгаа бодлого бөгөөд улс төрчнөрийгөө бол дэмжиж ажиллана, ил тод тэрийг зарлаж хэлнэ. Тэрнээс одоо би чи иргэний нийгмийн хүн гээл айжчихэд ах юм ерөөсөө алга тий. Тэр цаг нь өнгөрчих юм уу нэг бодлоо тий. Хоёрт нь болохоор бас нэг анхаарах зүйл юу гэхээр яг энх тахын ясан шиг бидний хүлээлт айгу бодтой байх хэвээр ингээд би энэ оролцсонгууд маргааш амьдрал сайхан болчихно гэдэг хүлээлт бол айгу гинэн бөгөөд тэрнээс хит гинэн байсанаас болоод биш сэтгэлээр унаад эм ороод алгуулж магадгүй байхгүй дараагийн сонголтоо ихэ болооч юм. Тэгэхээр сонгуул хийсний дараа 4 жил бодлого явна тий. Одоо эсвэл амьдрал үргэлжлээд явж явах хугацаанд ахаад бидний оролцоо айгу хэрэгтэй. Саяны хэлдэг үндсэн хуулийг дагаад хууль тогтоомж өөрчлөгдөнө гэж би л хуульчууныхаа хувьд хараа суухгүй байхгүй. Би ажлын хэсэгт нь орё, хэлээ, яриа, нийтлэл бичээ юу байж болох юм. Энэ шиг өөрийнхөө санаа зовж байгаа асуудал эсвэл сонгоод явуулсан улс төрчөө 4 жил бид нар араас нь хөөцөлдөх хэрэгтэй байдаг. Тэр нь одоо юу гэдэг надад сургууль явах мөнгө олж өгөөч биш заяа. Болж өгвөл мэдээж тийм хүсэлт байхыг үсэхгүй. Болж өгвөл таны нөгөө амлсан юм чи хаана байна гэдэг байдлаар иргэний нийгмийн талбар дээр залуучууд энэ хүмүүсийг яг үүндээ тэр хүсэж байгаа зүйлийг хүчилж хийлгэхгүй бол магадгүй ингээд тэр хүмүүс чинь саяны болдоогийн ярьдаг шиг бүгднгээ л муухай гэж боддөг юм биш. Би нэг хичээгээд яах вэ гэж суучвал бас. Тэгэхээр тийм бишээ таныг харж байгаа дэмжиж байгаа. Нөгөө талаар хариуцлага танаас ингээд одоо шил хандаа өгнө чи хариуцлага нэхэд бол хандаа өгч байгаа. Тэрнээс нэгт найз нөхдөд туслаад байгаа чинь биш. Миний бодлоор бол би одоо шил 10 хүнд хандаа өгч байгаа. Тэгэхээр бүгднгээс нь хариуцлага нэхэд. Яг ингэж хэлж хандаа өгж байгаа юм би л харахгүй байгаа байхгүй. Зүгээр л хандаа өгөөч гэдэг. Юуны төлөө гэхлээр ингээд тий харин тий. Тэр энэ жилийн сонгуулийн онцлог гэж би харж байгаа. Яг өөртөөхөн сонголт оролцож байгаа гэж хэлсэн. Загасч нэмэр усгүй гэж. Яг 160 гаруй бие даам нэр дэвшигчд байна. Нилээд шинэ нам эвслүүд байна. За дээрэс нь 2 том намууд маань маш олон залуу хүмүүсийг нэр дэвшүүлсэн байгаа. Дундаж наслт нь багассан гэж би сонссон. Яг тоон судалгааг нь мэдэхгүй байна. Тэгэхээр жил болгоны сонгуулаар сонголт байдаггүй гэж залуучууд бас одоо гэртээ суугаад байдаг. Энэ жил бол тийм шалтгаан олдохгүй шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээд одоо сонгуульд оролцохын нэг давуу тал байдаг шүү дээ. Тэр нь бас юу байдаг вэ гэхээр тархиа ажиллуулж эхэлнэ. Яагаад сонголт хийх вэ гэдэг аюу хэцүү. Тэгээд ингэнгүүт мөрийн хөтөлбөрийг нь уншдаг ч юм уу, тухайн хүнийг нь судалдаг ч юм уу, ингээд эхлэхээр нөгөө улс төрт сонирхолтой болж эхэлдэг. За улс төр сонирхолтой болоод ирэхээр нэг улс төрийн мэдээлэл авдаг болдог. Цаашаа тэр нь улс төрийн боловсрол болоод төлөвшөөд явах боломжтой болно. Улс төрийн боловсролтой хүн л саяны номингийн хэлээд байгаа тэр сонгуул өгснийхаа дараа хойноос нь хөөцөлдөж явдаг. Гэхдээ зөв юмараа хөөцөлддөг болдог. Ингээд зөв юмараа хөөцөлдөж байж нөгөө улс төрчдөг чинь байнга нөгөө шахаж, хянаж ажлыг нь хийлгэнэ л гэлдэг гэсэн үг. Тэр ирэх 4 жил бол хийх юм маш их байгаа тийм. Тэгээ тэр болгон дээр одоо залуучууд оролцож хянж явах байх. Явуул одоо гайгүй зүйл бий болох бол гэж хүлээлттэй. За баярлалаа. Надны хүлээлт байх. Дээ. Хэвэндээ байх болов л гэсэн тийм үү. Тийм нэг амар хүлээлт. Зүгээр яг зүгээр сонгуулаа л өгчөөсөө л хэл бодчих. Тийм зүгээр бүгдээрээ тийм. Би нэг юм өчөө. Залуучууд амжилт гэдэг үгэнд их дуртай байдیں۔ Амжилт бол нэг удаагийн үйлдэлээр ирдэггүй. Амжилт бол орчин үеийн лайфстайл байна. Чи тийм задал зуршилтай байдаг. Яг түүнтэй адилхан энэ Монголын өнөөдөр бүх болж байгаа нэг удаагийн өөрчлөлтөөр ирэхгүй. Тэмцэл, зүтгэл, алдаа бол лайфстайл байхгүй. Өөрөөр хэлбэл шинэ үе гэдэг бол тэмцэж амьдрдаг үе болохоос биш. 4 жилд нэг удаа мундаг юм хийчихэл бусдад намаа. Тэгэхээр миний зүгээр хэлэх гээд байгаа зүйл монголчуудын үе ямар үе солигдох вэ гэвэл тэмцэж амьдрдаг үе үүссэн үед. Тийм лайфстайлтай хүмүүс үүссэн үед үе солигдсон. Тэгэхээр бид ч тэгэл угаасаа тэмцэгч юм шүү одоо удаанч удамчны хөдөлгөөн бодлогын харах. Энэ бол яг тэмцэл дотор олон хэлбэртэй тийм. Соёлтой тэмцэл. Тэгээ дээрэс нь мэдлэгээрээ тэмцсэн, чадвараар тэмцсэн, одоо олуулаа зохион байгуулагдана. Өөрөөр хэлбэл юу гэдэг хүний ухаан, авьяас тэмцэл гэдэг чинь маш жижиг микро Монгол улсаа л байгуулж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэмцлийн лайфстайлтай залуучууд төрөхлөөр Монголд бол шинэ загвар үүснэ. Тэмцэл гэдэг нь юу гэсэн үг вэ? Яг өөрийнхөө ярьж байгаа та нарын үнэт зүйл, та нарын хүсэж байгаа зүйл, та нарын мөрөөдж байгаа зүйлийнхаа төлөө явж эхлэх үе. Тэгээ сонгуул авах. Тий. Сонгуул авах нь санал авах. Тэгээ саналаа өгн сонгуульдаа орно, одоо араас нь хөөцөлтөнд ерөөсөө л хийх ёстой бүх юмыг хийн. Тэр нь амьдралынхын загвар байх ёстой. Тэр нь одоо кул гэдэг үгний тодорхойлт болох хэрэгтэй байна шүү дээ, тий. За би яг сүүлийн асуулт. Ингээд бүлэглээ тавих гэдэг байгаа. Та гуравт нэг, инх хот ахад нэг. Шууд үеэр явах гэдэг шүү дээ.
Одоо ингээд одоо ингээд байгаа шүү дээ. Одоо нөгөө сүүлийн үед ингээд залуучуудын хувьд ингээд сая бас яран дээр нэлээд дурдагдлаа. Үлгэр жишээ авах өмнөх үеийнхэн бас айгүй ховор олцоод байна. Бараг шахуу баахгүй олцоод байна гэд тэгээ яриад. Бүх юм дээр ганцхан улс төр биш шүү те. Одоо яс зүй, бизнес, иргэний нийгэм одоо юу гэдэг. Тэрэн дээр таагаараа сал нэг байна. Одоо таагаараа ингээд за энэ яг миний айдл ментор гэж бодож явдаг юм хүн байна өмнөх үе чинь. Эсвэл тэн дээр шүүмжлэлтэй ханддаг уу? Миний асуултаа адилхан. Надад бол ментор байгаа. Би хоёр хүнийг одоо юу гэдэг цаг мөч болгонд бүх багш нар маань одоо өөрөөхөөрөө надад одоо ачаалуудаа заасан шүү дээ. Бүгднгээс нь авах юм аамсан. Яг хуу яг амьдралын үзэл бодол төлөвшгöd те чухал үзүүлсэн гэдэг утгаар нь би хоёр хүнийг бол яг амьдрал тэр хүмүүс зарим нь тэгж бодоагүй ч гэж боддог. Гэхдээ би хажууд нь хугацаанд ингээд миний хувьд айгүй чухал амьдралыг харах үнцгийг маань өөрчлөө гэж бодсон чинь хоёр хүн байдаг л да. Гэхдээ энэ хүмүүс маань бол яг одоо юу гэдэг нийгмийн төлхөөний хүмүүс бас яг одоо цэвэр улс төрч нар бас гэхэд хэцүү байхгүй. Тэгэхээр яг саяны нөгөө сонгуульдаа улс төртэйгээ холбоод хэлэхэд би одоо бас намын залуучдын байгууллага дотор явдаг хүний үед анзаархад жинхнээсээ тийм мэдрэмж байдгийн. Яагаад энэ олон залуучууд нэр дэвшээ залуучуудын квота байх хэвээр эсвэл юу гэдэг ингээд намтай намгүй болно гэж явж байгаа гэхээр одоо ингээл их хурлаар гарч байгаа бид нар чинь гişүүдээ байнга л шоолж идэв шүү дээ яг үндэ тийм ингээл бүр нэг энтертайнментаа давцсан энтертайнмент юм шиг ийм л хүмүүс байдсан бол одоо би яагаад чадахгүй гэж гэдэг мэдрэмж гарцаагүй байдаг хөхгүй. Би энээс илүү юм хийн те. Энээс айтайхан байж чадна гэж бодож байгаа залуу яг үндэ бол байгаа. Улс төр дээр те. Өмнөх үе ментор за одоо яг өөр чинь бенчмарк болж те стандарт болж ингээ айдл болж ингэж хүндэтгэж яадаг тийм хүн бүлэг хүмүүс өмнөх үеийн ахмад үеийнхэн яг байхгүй ч болно шүү дээ тийм байна л да тийм тэр ихтэй одоо бас мөнгөлдөг шиг улс төрч бол биш тийм хүмүүс байна. Уул нь улс төрч хэлсэн бол айгүй гоё. Яг гадаадын улс төрч байна тийм түрүүн би хэлсэндээ 2008 онд бол одоо Барак Обамагийн сонгуулиар бол одоо тархиа угаалгаад мөрөөдөө hope and dream болоод тэгээд явж исэн тийм үе бол байгаа. Монголд бол байхгүй нэ тий. Монголд хараахан одоо тийм улс төрч бол гарч ирээгүй байна гэж. Ялгууны хувьд тийм юу байна уу? Зүгээр харж явдаг хүн гэх юм тий. Краш хийж асуугаагүй шүү дээ. Биш. Аа би шинэ мэдчихээс та. Дандаа л залуу ингл тийм ярьдаг тий. Тэгээ байдаг. Тийм шууд учиргүй хуулаад тахна шин. Гэл гой ингээ шүүгээл явчихдаг шин ингээл сараа. Хинээс байхгүй. Улс төрч байхгүй тий. За энх бат ахад тавих асуулт болохоор сая хэллээ шүү та айгу тодорхой хэлсэн. Нөгөө өмнөх үеэ ингээд өөртөө ингээд гарч ирэх ёстой гэж те доороос нь цөмлөө тэгээд тэгж гарч ирж байгаа ялангуяа улс төрийн залуу үе байна уу та бүр ихтгэл одоо тавиад те нэлээ өндөр хүлээлттэй за эдгэрэл одоо яг гархандаа миний бодчоор гэдэг. Эсвэл бас л болоогүй л байна. Гүү яалаа гэж. Би одоо ингээд би дагч түрүү нэлээ орж ийн гэдэг чинь яг тэдний миний үг бодол واخгүй. Яг тэгвэл би форум нэвтрүүлэг хөтлөж байхдаа нэг үг зурагтаар ярьсан. Тэрийг хүмүүс их хүрсэн байлээ. Та яагаад форум нэвтрүүлэг хөтлсөн гэсэн чинь би ингэж хэлсэн байхгүй. Гэхдээ зурагтныхаа өмнө ингээ уурлаа сууж ирснаас энэ дээрээ хөтлөж ирсэн надад амар байсан гэж тэ. За би хэлэх гоё өгтаалаа. Тэгэхээр зэрэг яг түнтэй адилхан. Би бол энэ нэр дэвшээд орж байгаа, энэ явж байгаа бүх хүнийг бол нэг юм мэдээ. Ямар ч гэсэн тэд нар замдаа гарч байгаа байхгүй. Өөр өвчнөд нь юу байгааг би мэдэхгүй. Яаж явж байгааг нь мэдэхгүй. Гэхдээ л гэртээ суугаагүй. Тийм учраас би нэг зүйлийг л хэлж чадна. Тийм хүмүүсийн дундаас нэг хоёр нь гарна. Гэртээ сууж байгаа хүмүүсээс хизээч гарахгүй. Тэр хүмүүсээс хэд гарахыг мэдэхгүй. Тэгэхээр би ганцхан зүйл хэлж байгаа юм. Гэртээ сууж байгаа хүмүүс бол хамаагүй. Энэ явж байгаа хүмүүс бол ямар ч найдвартай. Тэгэхээр би бол тэр бенчмаркаас одоо энэ жил ялангуяа энэ жилийн сонгуульд зарим хүмүүс хэлдэг намд ороод ингээ зөв би ч гэсэн залуухтай тэднээс 10 дахин тэнэг л байсан шүү дээ. Цаг нэрхлээл өөрсдөө ойлгоо шүү дээ. Хамгийн гол нь явах байхгүй. За эрхэм зочдод маш их баярлалаа. Үнэтэй цагаа зарцуулж ирсэнд. Тэгээд зочдынхоо хамт бас бид бүгдээрээ залуучуудаа нийт иргэдэд уриалмаар байна. Одоо удахгүй болж байгаа сонгуульдаа бүгдээрээ идэвхтэй бас хариуцлагатай оролцоорой. За баярлалаа та бүхэнд.